Удам дамжсан лоосийн хээлэн Хууг орны хүлээс уяад үнээгээ саахаар гарсан нанжид үдшийн бүрийн нөмөрөн гэрт харанхуун сөн хойно орж ирээд ховнтэй сүүхээ тогоонд өвийн зуухан дээр тавьж аргал зэрэглэн гал түлээд саяйл нэг хуугэ анзаарах завтай болов Хөдөлгөönt орсон цагаасал ууйлж үлдээд сурч ахсан бяцхан хүү хөөхөн гээч чинь өнөгчлэн унтж байла. Цоохны амаар гал бололзон гэр доторхыг бүдгхэн гэрэлтүүлнэ. Нандjit эргнэг дээрээс өөхн дин авч асаагад тооны голоос онжуулсан дэнгийн сөөрөнд зүггээд зүүн талын ороо зассан Хөөгийн хуяг тайл нь тэмрээд оронд нь хевтүүлж өйлж халтайсан булцгар хазар дээр нь өхөөрдөн үнсээд ингэрн норж халтарцсан баривчийг нь тайлтал жижигхэн хар могой баривчнаас нь унаад морилцсон мөлхөхд ихэд айс нандж муухай хашгиран хөөгийнхөө баривчийг шидэж өрхөв Хөөг минь хатгацчихсан юм биш байгаа да. Гэх бодол харван орж ирэхэд дуу шиухан басаад хөөгөө эргүүлж тайруулан чаал ажиглаад халцар хамар нүд тухан дээр нь үнсээр байгаад сэрэж ороход бяцхан хөө нойроо харамлан ойлгынхад сая санаа намран хөөгөө хөвүүлж унтуулаад нөхөртөө ойж буу дээлээ дуусхахаар Шамдсан соо нүднийх нь үзуүртэ юм хөдлөх шиг болоход лавшруулсан харвал гэлэлдсэн жижигхэн хар могоо хөөгийнх нь зүг мөлгөж байхыг хараад буушуухан босч галын хайчаа аван могог хавчаад толгоон дээр нь сүуд усаагаад гэрээсээ холхан аваачч хаяад яаран гэрте орвол Өнөх мого бараг зэрэг шахуу зүүн хатвчаар нь морилцон орж ирэхэд ээ хайрхан минь химэн шивнсэн нанджит дахиад л галын хайчаараа хавчин сүуд усаагаад авч гарав гурвантаа гаргаж хаяхад гурван удаа зэрэгцэн орж ирсэн могог харсан нанджитын уур цухал хүрнэ галын хайчаараа хавчаад сүүч тусаасангүй барьж гарн чадлаараа хол шидээд байдаг чадлаараа хурдлан гүйсээр гэрте орж ирэн зуухныхаа үнснээ саваад хаяагаа тойролон асгаад сая санаа намран хөөгийнхэн хажууд суув зүүн гадвчаар нь орж ирэнгүүт хүүр нь мөлхөх могойд бэцхан хөөгөө хатхуулчих вий гэхээс нанжид угтлээ айж байла Ядж байхад нөхөр нь сумын төв рүү яваад ирээгүй байгаа тул нанжид цаанаасалд өгшин айгад байв. Морго үнсэн дээгүүр мөлхтөггүй домтой. Гэрийнхээ хаяг үнсээр битүү тойруулсан нанжид хэсэг суугаад жаахан тайвшрсан тул ундхаар шийдэж дэнгийн онтрахаар өндитэл. Гэ өнөөх жижигхэн хар морго тооныхон дээрээс морилцаар орж ирээд жагтаг дагн доошлоход "гүү яадаг шитлвээ? яах гээд байгаа нөвшвээ?" гинж хашгарсан нанджид галын хайчааш өөрөн авч могог хавчаад нэг картаа сөх барин гарав. гэрээсээ холхон очоод могог газар тавингуута сүхэ далаан голоор нь завжж өргсөн нанджид эргэж юмжаахгүй байтэл өнөх мохоо тасарсан сүүл толгоо морилцэн хөдөлсөөр нийлэн дахиад гэрийн зүг хурдлахад хөөг мэн хорлох гээд байна гэж бодсон нанжид галзуу хүн шиг ойрлон завж чин завжчих дооланд нь мого амилна амилах тооланд нь нанжид ойрлон завжчих байла Сомын төвөөс арайхан хөдөлсөн хүдэр давхсаар шүн хогслон гертээ эртэл эхнэр нь байдгаар ойрлон юм завчилж байх тул гайхасаар очиж харвал нанжид яг л галзуурсан аятай ойрлон газар завчилж байлаа айх гайхах зэрэгцсэн хүдэр эхнэрийнхээ гараас үхийг булаан авч газарт шидээд Эхнэрээ тайвшруулахар тэмрэн автал нөхрийнхөө хингэрт наалдсан ойлсон нанжид жижиг мого тэр энэ тэр харалтаа амжилчихлаа хөөхөтрөө хөөхөтрөө мого хөөхөтрөө явчихлаа химэн ээрч муурын утаг авцалдаагүй юм өвгөх тул хөтэр эхнэрээ могоноос айжтэй хич бодлоо эхнэрээ тайвшруулан гэрте орсон хүдэр гэрээ тойроолон дий тусгаж хараад элдв юм мэдгэцсэнгүй те өнөгчл нойрсах хүүгэ үнсэд унтахаар хөвдөв хэсэг үйл тайвширсан нанджид тэгсхийгэд унтахаар хүүгийнхан хажуугаар хөвтлээ шинжин жижигхэн хармогой хүүг ин хорлох гээд байна гэж зүвидлэн Сэр чадахгүй таарчилсаар өөр цайхат арайхийн сэрсэн нанд жид үнээгэ саачхад яар авчлан саахалтын зэд байх аавнта очин шүнийн болсон явдал зүудэлсэн зүудэ ээжтэй ярилвэл мохо зүудлвэл жирэмсэн болдөг юм гинлээ миний охин жирэмсэн болган дэ гээд могоноос айсан байж магадгүй юм гэж хэлэн арцаар утаж өгөөд явуулжээ энэ явдалч тэгсхийгэд мартагдан нээрэн бодлого нанжид хөл хүндтэй болжээ хаварч болж нанжид ниралан өхөнтэй болов хөдөөний хөний нэгэн адил нанжид төрөт удаагүйч үнэ малла саан Грин ажил амжуулна. Бэтгэн хүү нэ 2 нас хүрч ойр зуур тентэр тунтар алхан өөрийн саа туулан үнжинэ. Нэгэн өрөө өрөөн сайланда гарчихад орж ирсэн нанджид гэрээрэн дүүрэн хараалаг могоо эн тентгэн морилцэн хойморт тоглох хүүг ихэн өврдэгөр морилцэн үлгэт өхнийх нь үйлхийн эн тентээс цохиж байхыг хараад боох хашиглан хоёр хүүхдээ нэг нэг гараа шүүрч яваад да, гарч күв. Бөмбөлцөлд жижрэн ойлж хоёр хүүхдээ тэмерсээр орж ирсэн охин хараад да, дулмаагүй айх шиг л болжээ. Энэ өдрөөс эхлэн нанжтын зан ааш өөрчлөгдөж эхлэв. Хоёр нэлх хүүхдээ хар чадахгүй загнан зөхөж Нэлг охин төх хөхөө хүлхээч бойлсан тул хүдэр дулма хоёр охныг үнэний сүвгээр угжах болов. Нанджид нүдний хатсан ширүүлсэж хүүтэрсэр нүдрөө харахын эцэхөө аимшигтай хурц догшин болов. Хэл нь могон хэлмэд завжных нь хоёр талар булталцэн. Хүдэр Хүүхдүүдтэй ямар нэгэн муу зүйэл болохгүй гэхээс айж хүүхдүүдээ гертө ороохгүй хадминта байлгах болов. Нанжтын биеэр хүний зус урсаж байгаа юм уу гэж гайхмар гар хөл бийн цэвхүүтэн байдаг болов. Өдрөөс өдөрт нанд хөндөрсө гэн могоотой адил болж байлаа. Би энэ дээгүүр нь говруутан эн тентэнд ирээн алаг толб гарч иглэв. Аав ээж ах туу нар нь авчоог үэмлэг. Очоог ламбу уудхан үгүү болов. Шинжлэх ухаанаа тайлбарлах чадамгүй сэн содон зүйл болж эн тентээс гадаадын эрдэмтэн судлаачд ирж судлаатч тусыг ис олов. Нанжтыг л усттай нөвчсөн гих цууг нуудгийн олон дунд дарахч сэтгэлээр унсан хүдэр архин толгоогаа мэдүүлэх болж нэг айлын амьдрал сүурч байлаа Хүний төрсим гисэндэ нанжтын ах дүү нар санаан зовнөн энтэнтхийн -эн үздэг -эн -эн хардаг хүмүүст очив Амдараа магаа болж ховурсан нанжид Хэр бархт үг дуугархгүй хэрнээ моо цуулийг нүдэн тарахтал ярж дэрн ч яг биэлдэг болов. Хүүгийнхээ амьдрыг нүдн дээрэн сөүлхийг харж дивчээгүү хатам аав нь хүүгээ хоёр нэлх хүүхтээн авж явахаар эртэл нанжид гэр дотроос мэдчихэд гар залмоогийн гэрд галгарчээ хажидж яван ца хайртай хөөдэйгээ шатаж өөх юм бэ халтар ногоонж үлдэхгүй дэ хөөдөдогоо хайлж чагла гээд чанг чанг дуулаад байсант ихэд сิจгэлсэн хатам ав жалбуун морносооч буулгуу хэрэгн давхсаар гэрте иртэл гэр нь юужгүй шатаж эхнэр нь атооны эрэлд хэдин шүн явж ирээд унтж байсан хүүн дөрвнүүтэй халтар нохоо нь хүртэл гал дürtөöd бүгд өнгөрсөн байлаа ээ хөө нанжтий хэлсэн муу бүхэн биелдэг болов гитэл нанжтын том ах галт гатын ойрлцаа нэг мондаг имгэн байдаг гин тийшин дүүгээ аваадч үзүүлээ гиснэр Дулма галтнаар нанжтик авч явв Нанжтик аваачиж үзүүлсэн эмэгний цээг их бөгөөд насаараа дом засал хийсэн хар домын улаач хүн байжээ Нанжтик харж хисэг суусан цэ эмгэн отом намд сан алсын хараал хөөргө өхөнд бууж дээ өвөг дээдсэн ихл нүгэл өвөлдөж луус хэлэгнүүлж дээ гихьерэг сансц цоосан дулмаггүй эмгний өмн сөгдөж суугаад мэлмэрүүлэн ойлч гарв дулмагваа өндөр өвөг ренцэн гिच хүн анч хүн байсан бөгөөд манжийн дардлын үйд ан агнын амин зуулга болгодог байж нэг зун Манж түшимлийн зарилгаар 200 хар эрэнг могон арьс авчирч тушаах. Эсвэл хар толгойн хаалдах зарилыг сонсож олон нийлх хөөгт өрхөд хорвог өрхөж чадахгүй байсан тул 200 хар эрэнг мого алан арьсыг нь манж түшимдэд тушаасан нь ээ хөө 200 гаруй жилийн дараа үр удамд нь хорлол болон иржээ луус нүдүг вэ. Юуисэн үеэр нь хараадаг гэдэг үгийн утгаар энэ ээж. Цэ эмэгэн бүтэн 6 сар дом засал хийн зассны эцс тэ. Наньждийн эн тэнд гарсан хараарийн тол байрилж. Дахиад 6 сарын дараа хэл нь хэвэндэ орж нүдний хараан зөөлөрж ихэлсэн гэдэг. Гэвч бүрэн дүүрэн засахад ахиад Угцаа ихтэй байсан ч дулма эмгэн насан эцэс хоолж хоёр нэлг хүүхдийг харж асрах хүн байхгүй гэсэнт тул хүдэр эхнэрээ авахар иржээ. Нанжтын үдний харцыг харц суулсан цэ эмгэн засал дуусаагүй байна. Яа болохгүй гээд хэлсэн ч хүдэр би эхнэрээ мдий. Хоёр хүүхэд хизүүдлээ аваад явна гэсэн тул аргагүй явуулахар болж гин. Нудхийн бараа харагдангууд зөгсөд өргөөрө химэн сүү өгч, нанжтик утаж ариутгарагэд утлаг рашаан өгсөн чи. Эхнэрээ суулган хүүхдүү гэ яаран давихж явсан хүдэр замда зөгсөлгүү давихсаар гэрийнхэн ойролцоо ирээд машинтайгаа хөрвөн осолд арав. Хүдэр өөрөө Ягач ху зүгээр харин хажууд нь сууж явсан нанджид газар дээр нь нас оржээ. Эхнэрийн хөрч амжааху зогцсиг тэврэнгүйлт суусан хүдэр. Эхнэрийн хамнаас том ирээ мого морилцсон гарсаар уур ших мэт ахаар шинкийг өөр нүдэрэ харсан гэдэг. Удам дамжсан луусын хилэн эм ачхаа хэрвтэнд манай бичлэг таалагдсан бол манай сувгт subscribe дарж мөн share хийж түгээгээрэй баярлалаа